Зүрхнийхээ бодол руу явж. Гэт миний ганцаараа аялал эхэлж байна. За, тэгээ миний аялалтай цуг. Яарай. За, миний болохоор 13 12 энэ тэрээр ар дээр power bank болон ийм олон уух юм энэ төр гэдэг зөндөө юм зардаг. Миний явах хурдны галт тэрэг хойшлоод хэзээ хойшл хэзээ хүртэл гэдэг юм мэдэхгүй байна ер нь бол одоо. Яах вэ? Нэг цагаас исэн чинь 3 цаг хүртэл хойшлсон. Чих байх гэж би найдаж байна. Яра, ам маань ам. Тэгээд энэ хидэд юм харж үзье. 79 80 юмнууд байт юм байна. Тэгэхээр 40 мянга хавцаа. Тэгээд зарим авч тэгэхээр би зарим авсан. Энэ сүлжээчгүй, юучгүй ер нь амар тэнэг юм. Олон хүн болохоор сүлжээний унаад идэм юм шиг байна. Амар азгүй заяа. Эхлээд авчихсан билет байна шүү дээ. Тэр нь ингээд хойшлогдсон бохгүй юу? Тэгээ би ингээд дахиад билет авсан юм. Тэгээд тэрний мөнгийг авч чадаагүй. Тэгээд дахиад буцаасан чинь тэрний мөнгийг авчихсан чинь га зогсож исэн чинь нөгөө юу ингээд яваад өчөж байгаа байхгүй юу? Тэгээд тэрийг нь одоо хойлон энэ буцаах гад мөнгийн буцаах гад зогсоол байж хүлээгээд мөнгө буцаад авчвал дахиад нэг ягаад орой ч байсан хамаагүй нисээд шууд очие гэж бодож байна. Юу гэсэн нэг юм зохицуулж чадлаа. Одоо 6 цагаас явна. Мэдгүй ёо, болон тэр амар уйлаад энийгээд уйлаад энийгээд амнал гэхдээ баялан юм аа нэр. За, одоо би 6 хүртэл хүлээн, одоо 4 өнгөрч байгаа. Би ингээд амар хурцтай түргэн алдаа гаргасан ч гэж магадгүй л тийм. Тэгэхээр та нар ер нь бол бас энэ цагийн гарын нөхцөл байдлаас болоод хойшлж магадгүй, ингэж болт магадгүй энэ төр гээд амар сайн мэдэх, тооцоолох хэрэгтэй шүү гэж хэлмээр байна. Тэгэхгүй бол үнэхээр л бас хэцүүхэн л юм байна энэ чинь ингээд. Унтчаад ирсэн мэт юм аа. Бүр газраа бараг ирж байна. Одоо зунхай бол зэндамаа бол унт. За. Хурдны галт тэргээр очиад ирлээ. За за, бууж. Йоо. Юурэ ядраад байна. Ингээд ертөнцийн ер нь бол нэг ийм их харагдаж байна. Хамгийн гол нь энэ би хотелыг хэдэн төгрөгөөр нэг өдөр хонох байгаа вэ гэхээр заяа. 48 мянган төгрөгөөр нэг өдөр ийм хотелд хонох байгаа гэж боддоо. За, нойлын хувьд гэх юм бол нэг иймэрхүү толтой, тэгээд таач маач янз бүрийн, тэгээд нойл нойл, тэгээд душ, тэгээд энэ дээрээ шүтэн авч болно. За, би одоо нэг хоол захиалаад тэгээд идчихэд тэгэл ер нь унтах тал руугаа хандъя да. Миний аялал жоохон хөвгтэй хөрчлөлтэй халиблаар дүүрэн эхэлж байгаа ч гэсэн маш гоёор төгсөөд маш гоё байх ах гэж би бодож байна. За, миний why my ирсэн нэг юм аа. Амар гоё бүрүүртэй газар. Тэр колотой. Тэгээ одоо хоол идээд сайхан унтан да. Миний бүрүүр ирсэн байна. За, part 2-оор уулзцгаая.